Сайн мэдсэн үү? Төрөлх геометр нь суралцагчийн орон зайн төсөөлөх чадварыг хөгжүүлэх чухал хичээл юм аа. За энэ хүү хичээлийн практикийг сургалтын дизайн ашиглан хэрхэн зохион байгуулсан туршлагаасаа хуваалцъя. За өмнө үед сургалтыг системтэй, цогцоор нь үр дүнтэй зохион байгуулахын тулд сургалтын дизайныг өргөн ашигладаг байсан. За бидгүй сургалтаа зохион байгуулахдаа AD загварыг ашигласан. За AD загвар маань анализ, төлөвлөх, хөгжүүлэх, хэрэгжүүлэх, үнэлэх гэсэн үндсэн 5 шатаас бүрдэнэ. За анализ хэсэгтээ сургалтын өнөөгийн нөхцөл байдлын шинжилгээ, хичээлийн зорилго, суралцагчийн төвшин, сургалтын ач холбогдол гэсэн зүйлүүдтэй авч утсан байгаа. За сургалтын өнөөгийн нөхцөл байдлын шинжилгээ хийгээд үзэхэд сүүлийн 8 жилийн статистик үзүүлэлтийг хараад үзэхэд оюутнуудын 51.15% буюу талаас дээш хувийн WEF гэсэн үнэлгээг авсан байгаа. За эндээс харахад бол нийт оюутнуудын тэмээ талаас дээш хувь нь амжилтгүй суралцсан байна. Тэгэхээр энэ үндэн маань сургалтаа тэмээ сайжруулах шаардлагатай байгааг харуулж байгаа. За тэгэхээр тухайн төрөлх геометр хичээлийн үндсэн зорилго нь юу вэ гэхээр геометр элементүүдийн харилцан байшаал, за тэдгээртэй холбоотой хэмжээ зайн бодлогоодыг бодох замаар оюутны орон зайн төсөөлөх чадварыг хөгжүүлэх үндсэн зорилготой. За тэгвэл бид бас гадаадын судлаачдын тэмээ тухайн хичээлийг тодорхойлсон тодорхойлтуудын тавд үтсэн байгаа. Эндээс харахад бол орон зайн мөр чадвар, орон зайн төсөөлөх чадвар, орон зайн төсөөлөх чадварыг хөгжүүлэх гэх мэтчлэн яг үндсэн зорилгоодыг бол дурдсан байгаа нь харагдаж байна. За Японы судлаачийн хийсэн судалгааны үтнгээс харахад за графикийн одоо хичээлүүдийг хооронд нь харьцуулаад орон зайн төсөөлөх чадварыг хөгжүүлэх төвшинг нь хэмжсэн байсан. За эндээс харахад бол төрөлх геометрийн хичээл орон зайн төсөөлөх чадварыг одоо хамгийн өндөрт хөгжүүлдэг хичээл юм аа гэж одоо дүгнэсэн судалгааны үтнгээс харж болно. Дүгнэсник. За тэгвэл суралцагчийн төвшин буюу орон зайн төсөөлөх чадварын төвшин оюутнуудын дунд ямар хэмжээнд хөгжсөн байна вэ гэдэг бид 2020-21 оны хаврын үйлчилгээнд шалгаж үзсэн байгаа. За бидний одоо шалгахад 193 оюутан оролцсноос за 42.48% нь сул буюу 60%-аас доош гүйцэтгсэн бидний тестийг. За тэгэхээр эндээс харахад бол оюутнуудын дунд орон зайн төсөөлөх чадвар бас хангалттай төвшөнд хөгжөөгүй байгаа нь харагдаж байгаа. Тэгэхээр бид бол тийм ээ тухайн чадварыг хөгжүүлэх шаардлагатай байна гэдэг нь харагдаж байна. За тэгвэл тухайн чадварыг хөгжүүлснээр ямар ач холбогдолтэй вэ гэдгийг бол эдгээр судалгааны үр дүнгээр та бүхэнд танилцуулъя. За тэгэхээр Мичиганы технологийн сургуулийн эрдэмтэн 9 жилийн туршид хийсэн одоо бүсгүй судалгааныхаа үр дүнг танилцуулсан байна. За тэгэхээр эндээс харахад бол 7000 гаруй оюутныг судлаад үзэхэд орон зайн төсөөлөх чадвар өндөртэй болон тийм ээ орон зайн төсөөлөх чадвар хэдийн сул хөгжсөн гэсэн орон зайн төсөөлөх чадварын бас сургалтанд хамрагдсан оюутнуудын хувьд тийм ээ инженерийн хичээлүүдэд амжилттай суралцах мөн одоо их сургуулийн улмаар тийм ээ амжилттай дүүргэсэн гэсэн одоо судалгааны үр дүнг танилцуулсан байсан. За мөн дараагийн судлаачдын хийсэн үр дүнгээс харахад орон зайн төсөөлөх чадварын сургалтанд хамрагдсан оюутнуудын хувьд орон зайн төсөөлөх чадварын төвшин одоо хөгжөхөөс гадна цааш цаашдын инженерийн хичээлүүдийг судлахад одоо 62% эрсдэлгүй басан гэсэн одоо үнсэн бүгэн танилцуулсан байсан. Эндээс одоо дүгнэлт харахад дүгнэлт үзэхэд бид нар бол орон зайн төсөөлөх чадварын чухал хэрэгцээтэй чадвар болох нь харагдаж байгаа юм аа. За тэгэхээр бид тухайн хичээлэрээ дамжуулаад тийм ээ тухайн чадварыг хэрхэн хөгжүүлэх боломж байна гэдгийг бол төлөвлөж үзсэн байгаа. Дараагийн шатаар за тэгэхээр хичээлийг зохион байгуулах хэлбэрийг тодорхойлоо, сургалтын хэрэгслүүнээ сонгоод арга зүй зурглаад орон зайн төсөөлөх чадвараа ямар төвтэй хэмжих вэ гэдгээ бас сонгосон байгаа энэ шатанд. За тэгэхээр хичээл зохион байгуулах хэлбэрийг тодорхойлохдоо мультимедиа болон интерактив гэсэн үндсэн хоёр одоо хэлбэрийг сонгож аваад шалгахаар бид яг уу ажиллаж байна. За тэгэхээр сургалтын хэрэглэгдхүүний тэгвэл сонгохдоо мультимедиа ангийн хувьд бол багш дэлгэцээр тийм ээ контент агуулга хүргэнэ. За энд бол хоёр том бол мэдээлэл бүлэн аваад ингээд танилцуулга суугаад хичээлэн. За энэ үед бол хоёрдан үндсэн сургалтын хэрэглэгдхүүн болох тийм ээ тухайн хичээлийн онцлогтой холбоотойгоор гортик шугам харандаг ашиглаад ингээд тахим суралцна. За
Харин interactive dynamic хэрэглэгдхүүний одоо хэрэглэгдхүүний хувьд бол оюутнууд бол лабораторид ажиллаад бидний бэлтгэсэн контентыг GeoGebra Classroom-аар дамжуулаад өөрөө удирдах ажиллах боломжтой байгаа. За тэгэхээр аливаа шин технологиг одоо сургалтанд нэвтрүүлэхэд тийм ээ тухайн агуулгыг хөрвж байгаа агуулгаас хамаарат тодорхой арга зүйг боловсруулах шаардлагатай байгаа. За тэгэхээр энэ нь бол төрөлх геометрийн хичээл ихэ үндсэн одоо онцлогийг аваад үзэхэд бол эхлээд геометр биетэй их сайн элементүүдтэй их сайн хойдуудыг ажиглаж хараад танилцах хэрэгтэй. Түүний дараа бол харилцан байршлыг нь проект уншаад төсөөлөөд түүний дараа одоо зурж төрчлөх бодох гэсэн одоо үндсэн одоо шат дамжлагыг дамждаг. За энэ яг дамжлага маань бол виза сэтгэлгээний цаагуртай яг таарж исэн учраас бид бол хорон тухайн хичээлийн зохион байгуулалтаа ажиллах төсөөлөх төрчлөх гэсэн үндсэн одоо гурван шат дамжлагаар зохион байгуулсан байгаа. За бид оюутны орон зайн төсөөлөх чадварыг шалгахдаа дараа хоёр тестийг авч ашигласан. За эдгээр хоёр тестийн онцлог нь бол эхний тестийн хувьд бол 3 мөр чадварыг шалгаж байгаа. За дараагийн тест нь бол оюутны орон зайн төсөөлөх чадварыг шалгахдаа за огтлын дүрсийг тийм ээ тодорхойлох байдлаар шалгах байдалтай байгаа. За тэгэхээр эдгээр хоёр тест маань одоо олон улсын судлаачдын хувьд бол өргөн ашигласан тест байсан учраас бид эдгээр хоёр тестийг сонгож авсан байгаа. За хөгжүүлэх хэсэгтээ бол өмнө нь авч үзсэн одоо үе шатууд дээр тулгуурлаад тийм ээ сургалтын материалын жишээ боловсруулах туршилтаа шалгах сургалтын материал бэлтгэх гэсэн үндсэн одоо үе шатуудыг хуваагаад авч үзсэн байгаа. За тэгэхээр бид бол материалын жишээ боловсруулахдаа нэг сэдвийн хүрээнд авч үзсэн. Гадаргуу ба хавтгай огтлолцол гэсэн сэдвийн хүрээнд авч үзсэн. За энэ сэдвийн хүрээнд ажиглах төсөөлөхөд дүрслэх гэсэн үндсэн одоо гурван үе шатаа тийм ээ авч үзээд сургалтаа зохион байгуулсан байна. За сургалтаа зохион байгуулахдаа бид хаврын үйлрэлт тийм ээ 2020-21 оны хаврын үйлрэлт бид бол тийм ээ сургалтаа зохион байгуулаад та тухайн сургалт маань одоо үр дүнтэй байсан учраас бид бол дараагийн одоо сэдвүүдэд тийм ээ сэдвүүдийнхээ сургалтын материалыг контентудаа бэлтгээд одоо бэлэн болгож ажиллаж байна. За энэ тухайн гурван шатыг явах гурлангийн хамруулаад бүх одоо агуулгуудаа бэлтгэж эхэлж байгаа. За хэрэгжүүлэх хэсэг сургалтын орчны бэлэн байдал, оюутны бэлэн байдал, сургалтыг зохион байгуулах гэсэн үндсэн хэсгүүдийг авч үзсэн. За тэгэхээр сургалтын бэлэн байдал, сургалтын орчны бэлэн байдал гэхээр ерөнхийдөө бид бол лабораторийнхаа бэлэн байдлыг хангаж ажилласан. За тэгэхээр лаборатори мэд нэгдүгээр компьютеруудын ажиллагаа, за мөн интернетийн тийм ээ холболтыг шалгасан. За тэгээд бид бол бэлэн байдлаа хангаад сургалтаа амжилттай зохион байгуулах явж байна. Оюутны бэлэн байдал гэдэгт бид бол оюутна тийм ээ тухайн interactive dynamic програм дээр ажиллах одоо нөхцөлийг бүрдүүлээд одоо зааварчилгаа өгсөн байгаа. За ингээд оюутнууд маань interactive dynamic програмтайгаа ажиллаад сургалтын гурван үе шатаа тийм ээ гүйцэтгээд сургалтанд оролцож байгаа нь өндөлгцэн дээрх бичлэгээс харагдаж байна. За хамгийн сүүлийн хэсэг буюу үнэлэх хэсэг дээр бид сургалтынхаа үрдүнг дүмнэж үтсэн байгаа. За тэгэхээр оюутны орон зайн төсөөлөх чадвар ямар төвшөнд төвөгдсөн, за мөн оюутуд бидний зохион байгуулсан сургалтанд ямар үнэлгээ өгсөн тийм ээ. За мөн даалгаврын гүйцэтгэлийн статистик шинжилгээ зэрэгийг бид авч үзсэн. За тэгэхээр орон зайн төсөөлөх чадварын хувьд бол оюутны сургалтын өмнө болон дараах тийм ээ дундажийг харьцуулаад үзэхэд бол сул чадвартай оюутнуудын хувьд бол одоо хөгжсөн өсөлт байгааг бид тэндээс харж байна. За тэгэхээр өндөр хөгжсөн оюутнуудын хувьд бол за тодорхой хэмжээний өсөлттэй байна. За тэгтээ эдгээр өсөлтүүд бол аль аль нь статистик ач холбогдолтой өсөлт байсан нь бидний судалгааны үр дүнгаар гарсан. За харин оюутнууд бидний зохион байгуулсан сургалтыг тэмнэн
тэг зөвний 83 буюу 83% амжилттай зохион байгууллаа гэж одоо дүгнсэн байгаа. Бид нэг шинжилгээ хийхдээ одоо бүтц дээр суурилсан үнэлгээний загварыг ашигласан байгаа. За бид мөн за бид хүн даалгавын гүйцэтгэлийн статистик шинжилгээ хийж үзсэн явцын сорилтуудынхаа хувьд за энэ шинжилгээний одоо үндсэн тав тал нь тухайн даалгавар хэрэг хүнд хүн таарсан бай, за мөн өндөр болон сул тийм ээ шалгуулагчийг ялгаж чадчихна уу гэдгээрээ одоо тав талтай. Тэгээ эндээс бид бол тухайн параметрууд нь шаардлага хангахгүй байгаа тохиолдолд тийм ээ хангахгүй даалгавруудыг хасаад одоо шинээр даалгавар оруулж тухайн сорилгынхоо даалгавруудыг сайжруулад тийм ээ яваад байгаа. Тэгэхээр энэ маань бол бас ач холбогдолтой. За энэ мэдчилэн бид нэр одоо сургалтаа тийм ээ 5 мөн шатад хуваагаан системтэй цогцоор нь одоо зохион байгуулахад хичээж байна. Тэгээд цаашид бид нар бол үнийхэн улам сайжруулад ажиллах болноо. За ингээд анхаарал хандуулсанд баярлалаа.